байгуулагч багтай коко мөнунда. Гэнийн өөрчлөлт байхгүй 5 төрлийн амттай амтад чокобой. За, одоо гурлаа найзтайгаа танилцъя. Сайно. Сайно. За, хин гэдэг вэ? Төгөлдөр эрдэн. Хитэнстэн. 7 оноостай. Хөөх, чи сургууль төрдөө юм уу? Сурдаг. Анц сурж гин үү? Анц сурдаг. Хамгийн дуртай хичээл нь юу вэ нэзээ? Монгол хэл. Хөөх. За, ямар авьяастай ирсэн бэ? Дуу шүлэг гонсог. Ямар гоё юм бэ? Найзуудын хэлээ шүлгийн сонс өгөх үү? Эрдэнэ амын минь гэр болсон ирээн алга хөргөн зүнх эрдмийн амд хамт гарсан эрхэм дотон миний зүнх ном дэвтэр хандаа шум миний зүнхэн цүн би зүнхэнд байгаа юм бүхэн миний ханд бүгд батдаг. Вау! Ойшид үүштэй ханас үүштэй. Сургуулаасаа. За одоо дүүгэн сонсый. Авда би дуудулж өгсөн, авда би хайртай гэж дуусаа. Авийнхаа өвөр дээр хүүхэд бүхэн ач жаргалтай байдаг гэж дуусаа. Ээжтэй би дуудулж өгсөн, ээжтэй би хайртай гэж дуусаа. Ээжийнхээ хайр нь хүүхэд бүхэн ач жаргалтай байдаг гэж дуусаа. Амьдгүй. Эцэг чи том болоод ямар мэрэгчтэй хүн болохыг хүсдэг вэ? Зохион бүтээгч. Том бүтээгч бөөх. За, юу зохион бүтээгч вэ? Робот. Оо! Гайхалтай. Гайхалтай тийм ээ. Гайхалтай. Өстой гоё. Монголд анх удаагаар робот бүтээсэн хүн болгон дээ. За, өстой мундаг гоё мөрөөдөлтэй байна нэнц маа. Одоо нээцгээ бүгдээ өсгийг нь таа. Газар дор гахаа зулцгална. Томас. Зоо. Үсэн дээр мөнгө аяг. Сар. Зоо. Дими. Хөөе, нэзээ. Чи гэр бүлийнхэн надад оруулаадгүй мэдчилгээ хүргэж? Аавдаа иртэ шүү, ээжтэй иртэ шүү. Дүүдээ иртэ шүү. Хавьяса, маш мөндө үзүүлсэн нэзээгаа бүгдээрээ тоглоомын болондоо оруулъя. Тогломын бүлэндэ тавтай морь. Би Aвьяаслаг бицгэн найздагаа хаан дэлгэцийнхээ урд ирсэн байна. За найз маань дөрмийг мэдхүү. Мэднэ. За яах юм болоо? Бидэх удаж шít. Тийм шít те. За асуулт амжилттай сайруулах юм бол найз нь бэлэг өгш шít аа юу. За өстой мөн дэгөө найз маань юу Aвьяаслаг багчууд нөтөлийг үздэг үү? Үздэг. За үзэн чи юу нэг чамд ямар санагч ин да найз дэс сэтгэлээс хаалцаж. Гой санагцдаг. Чи юу намайг таньж гэнэ үү? Таньж шít. Бон. Оо тийм бонг штэ нэ за. Манай хоёр найзч мишэл мочох гэдэг штэ тий. Хайста мунд. За ингээд азын үртэй бүгдээрээ эргүүлээ. Айн юм бэ? Чокобой. Тийм чокобой. Хайста мунд нэ за. Чокобойн хурд ирж байна. Аа нэт чинь чихлэгт чокобой таарсан байна. Ингээд нэтээс асуултыг асууя. Хүн зам хөндлөн гарахта ямар гэрлэл гарах ёстой вэ? Ногоон. Хон гэрэл ямар шугам гэдэг лээ? Цагаан шугам. Зүйтэй. За найз минь асуултанд ёстой мундаг хариуллаа. Ногоон гэрэл цагаан шугамар зам хөндлөн гарах ёстой. За ингээд асуултанд амжилттай ирсэн найзууд найзгаа бүгдээрээ бэлтгэ доотой үедээ шилжүүлээ. Бэлтгэ тоо. За ингээд дэлгэцэн дээр бүгдээрээ тоо гарцгаая. За дэлгэцэн дээр Нэгэс 10 үрслэх тоо гарч ирсэн байд. Дуртай тоогоо хэлдэг. 10. За 10-ыг хамтдаа сонгоцгоё. 10-ийн ард юу байгаа юм бэ тоо? Юу вэ нэзээ? Унда кокомон ундаа гэж шүү дээ. Ингээд ивент итгэж байгаа кокомон ундаа надтай бэлгэлээ. Амн нэтрүүлгийн ерөнхий ивент итгэж. Чокобоны ийм гой гарын мэлгийг бас надтай өгч байна. Баярлаа. Гүрээ. Хүүхдүүдээ, найз минь авьяасаа маш сайн үзүүллээ. Найз таад жаргал сайн сайхныг хүсье. Ингээд дараагийн авьяаст найзаараа бүгдээрээ уулзцгаая.